Ерөнхийлөгч Элбэгд Оржийн уучлал үзүүлсэн Америкийн нэгдсэн улсын иргэн Жасин Капла Монгол улсаас яваад удаж байна. За харин татвараас зугцсан гэсэн хэрэгээр Саус Гобисенс Монгол улсад 35 тэрбум төгрөгөө өнөөх хэрэг төлөөг байгаамаа. Саус Гобисенс төлөх ёстой мөнгөнийхөө 16 тэрбумыг 6 жилд хувааж өгөө, үлдсэн мөнгөнд нь уулуурхаан сэлбэг хэрэгсэл нэгэн компани хувьцаа өгнө гэж мэдэгдэж байсан юм байна. За хэргийн талаар иргэн мэдээлэхэд жил 3 сарын өмнө Саус Гобисенс компани Монгол улсын татвараас зайлсхийсэн, за хэмжээний мөнгө угаасан хэмээн шүүхээс Жастин Каплад 5 жил 10 сарын хорих ялыг оноосон байдаг юм. За гэтэл анхан шатны шүүхийн шийдвэр дөнгөж гарсны араас Монгол улсын ерөнхийлөгч түнд уучлал үзүүлж тэрээр эрхчлөөтэй болж их нутаг руугаа буцсан. Ерөнхийлөгчийн уучлал үзүүлсэн хүн ядчил Монгол улсад очруулсан хохирлоо барагдуулаагүй юм. Саус Гобисенсд төлөх сенсийн одоо төлөх ёстой 35 тэрбум төгрөгө хувааж төлөё гэх хүсэлтийг ерөнхий сайдад хүргүүлсэн байна. За ерөнхийлөгч дараа нь юу гэж хэлсэн бэ гэвэл 35 тэрбум төгрөгө энэ хүн яг төлөх юм аа гэж хэлсэн. Гэтэл тэр хүн саяхан өө би төлмөөргүй байна. 15 тэрбумын 6 жил хувааж төлөе. 20 тэрбумд нь одоо дугуй муугүй машин, тоног төхөөрөмж, сэлбэг мэлбэг тиймэрхүү юм өгье. Бас нэг хувьцаа морьцаа ав гэж хэлсэн. Энэ бол Монгол орныг тэр чигээр нь дормжилж байгаа хэрэг. Өмнө нь Монгол улсын ерөнхий сайд байсан баярыг бас цус нүчтэй тойлтолцоод одчихсон. 1-р зэргийн хамгаалалтанд байх. Жастин Капла өөрөө ерөнхийлөгчөд хандаж уучлал хүсээгүй. За гэтэл Монгол улсын ерөнхийлөгч тухайн үед дээд шүүхээс эцсийн шийд гараагүй байхад түүнийг уучлсан юм. Хариуцлага хуулийг ярьдаг ерөнхийлөгч үүндээ хариуцлага хүлээж огцрох ёстой гэж улсын хурлын гишүүн уян үзэж байна. Бид нар яагаад ядаж энэ хүнтэй хариуцлага тооцож болдгүй. Бид хэрвээ өршөөсөн бол Монгол улсын хэрвээ энэ мөнгө төлөхгүй гэж байгаа бол ерөнхийлөгчийн зарлигийг хүчингү болох эрх улсын хуралд байдаг. Бид энэ эрхээ ашиглая л гэж ингэж байгаа. Бид хариуцлага тооцдог бол бололцоо байна. Тийм учраас энэгээр бололцоогоор хариуцлага тооцъё л гэж байгаа. 35 тэрбум Монголд бас их мөнгө, бага мөнгө биш. Энгийн нэг аж ахуй нэгж байгууллага татвараас зугцсан бол дансыг нь битүүмжилж, торгуул ногдуулж, цаашлаад үйл ажиллагааг нь зогсоодог. За гэтэл гадны компанид Монгол улсын хувь шүүхийн байгууллага хүчгүүдэж байна. Иргэдэд дарамтлаг харийнхныг толгойг нь илсэн энэ үйл явдлын эсрэг тэмцэнэ гэдгээ их хурлын гишүүн уянг ийхүү мэдгэцсэн юм аа.